Би өөрөө ийм байсан. Өмнө нь сар бүр 4 сая төгрөгийг эмэнд зарцуулдаг байсан. Одоо бүтэн тэжээлийн аргыг хэрэглэснээр эмэнд мөнгө зарцуулах шаардлагагүй болсон. Энэ бол бодит туршлага бөгөөд эргэн тойронд ийм олон хүн бий. Осовын бүтэн тэжээлийн арга нь хүмүүст, өвчтөй хүмүүст эрүүл хангасан амьдралыг бий болгоход тусалсан. Яагаад гэвэл учир нь Осовын бүтэн тэжээлийн арга нь байгалийн зам ёсны орчлон ертөнцийн хуульд нийцсэн маш тэнцвэртэй хүнсний эх үүсвэрийг бидэнд өгдөг. Энэ нь бидний цуснд орж бүх эсийг тэжээж, биеийн эсийн системийг маш тэнцвэртэй жийд байдалд оруулдаг. Ингэснээр бие өөрөө өөрийгөө эдгэх чадвартай болдог. Учир нь цус нь бүх шим тэжээлээр баясаг антиоксидантаар дүүрэн тул дагасааны тогтолцоог сайжруулж өгдөг. Бодит амьдрал дээр зөвхөн дэлхий даяар төдийгүй манай Монголд ч гэсэн энэ бүтэн тэжээлийн аргыг хэрэглэсний дараа олон өвчтөн, энгийн хүмүүсээс эхлээд хорт хавдар, зүрх судасны өвчин, чихрийн шижин зэрэг хүнд өвчтэй хүмүүс хүртэл тодорхой хугацаанд хэрэглэхэд эрүүл мэнд нь мэдэгдэхүйц өөрчлөгдөж сайжирсан тохиолдлууд олон бий. Жишээ нь, хорт хавдартай зарим өвчтөн энэ бүтэн тэжээлийн аргыг хэрэглэснээр хэдэн 10 жил амьдралаа уртасгаж чадсан байдаг. Эсвэл чихрийн шижинтэй зарим өвчтөн 3-4 сарын турш бүтэн тэжээлийн дэглэм баримтласны дараа эмийн аажмаар багасгаж, бүр заримыг нь орхиж эхэлсэн. Энэ арга нь өдөр бүр ердөө 1 минут зарцуулснаар бүх төрлийн архаг өвчнийг сайжруулж, ерөнхийдөө бусад өвчнүүдэд ч тус болдог. Эрүүл хүмүүс ч гэсэн ийм дэглэм баримтласны дараа бие махбод нь илүү төгс, эрүүл чирэг болдог. Наци Нано Фокиро бүтээгдэхүүнийг хэрэглэснээр би дараах зүйлийг анзаарсан. Энэ бол маш төгс бүтээгдэхүүн бөгөөд төрөл бүрийн үр тариа, шаш, буурцаг, бета-глюкан болон фукоидан зэргийг маш тэнцвэртэйгээр хослуулсан байдаг. Энэ нь тэжээлийн болон эрүүл мэндийн үнэ цэнийг маш өндөр болгож өгдөг. Юуны өмнө фукоиданыг онцлох хэрэгтэй. Энд ашигласан фукоидан нь бор замгнаас гаргаж авсан бөгөөд энэ замгийг хүйтэн тэнгисийн Окинавагийн бүсэд тарьдаг. Тэнд маш олон төрлийн үнэт тэжээх өндөр агуулсамжтай фукоидан агуулсагддаг. Ялангуяа энд хэрэглэсэн фукоидан нь нанотехнологийн аргаар боловсруулсан тул маш жижиг хэмжээтэй эсийн митохондрид хүртэл нэвтэрч чаддаг. Тиймээс түүний үнэ цэн нь энгийн фукоидантай харьцуулахад 4-5 дахин илүү гэж хэлж болно. Үнэхээр гайхалтай үнэ цэнтэй бүтээгдэхүүн юм. Фукоидан нь 1400 гаруй эрдэм шинжилгээний судалгаанд хамрагдсан бөгөөд эрдэмтэд үүнийг баталсан байдаг. Тодруулбал, энэ нь хорт хавдрын эсийг дарангуйлж, хавдрын эсийг тэжээдэг шинэ судас үүсгэхийг хязгаарлах чадвартай бөгөөд үүний зэрэгцээ биеийн дархлааг нэмэгдүүлдэг болохыг тогтоосон. Үүнтэй зэрэгцэн энд агуулгадаж буй бета-глюкан ч мөн адил. Түүний агуулсамж 10,000 миллиграмм хүрэх нь маш өндөр, маш үнэ цэнтэй юм. Мөн энэ нь дархлааны тогтолцоог болон дархлааны эсүүдийн үйл ажиллагааг олон дахин нэмэгдүүлж, бие махбодыг илүү эрүүл чирэг байхад тусалж, бүх хэрэгцээ шим тэжээлийг хангалттай өгч, хөрсөнд ургасан будаа, шаш, витамин зэрэгтэй маш тэнцвэртэйгээр хослуулсан байдаг. Эдгээр найрлага нь бүтээгдэхүүнийг маш тэнцвэртэй болгож, олон төрлийн супер хүнс агуулсан болгодог. Фокстон нан 1500 мг, бета-глюкан 10,000 мг, мөн 7 төрлийн үр тариа, витамин зэрэг хамгийн дэвшилдэг шилдэг найрсгуудыг Осовын тэнцвэрийн зарчимд тулгуурласан макробиотик аргаар хослуулсан. Хамгийн хатуу хяналттай үйлдвэрлэлийн шугамар боловсруулж хамгийн үр дүнтэй, чанартай Начи Нано Фюктын дагасаа дэмжих макробиотик бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэж байна. Иймээс Начи Нано Фюктын зөвхөн салбарын тэргүүлэх мэргэжилтнүүдээс өндөр үнэлгээ аваад зогсохгүй. Харин ч идэвхтэй эрүүл мэндээ хамгаалах, суурь өвчнүүд болох даралт, зүрх судасны өвчний эмчилгээнд дэмжлэг үзүүлэх замаар хэдэн зуун мянган хэрэглэгчдийн итгэс, хайр хүндэтгэлийг хүртсэндээ бахархдаг. Чихрийн шижим, хорт хавдар зэрэг өвчнүүд. Начи Нано Фюктен бол Вьетнамд анх удаа Фюктен наног ашигласан дагасаа дэмжих макробиотик бүтээгдэхүүн юм.